Орос улбаны улс манай улсад нийлүүлэх ёстой байсан шатхууны экспортоо багасгасан нь хомсдол үүсгэж нөлөөлжээ. Засгийн газар болон импортлогчдын төлөөлөл маргааш Оросын шатхууны нийлүүлэлтийг хэвийн горимд оруулах уулзалтуудыг хийхээр болсон байна. Мөн хэдтийн талаас 1000 вагон AE-92 шатхуун авахар төлбөрөө төлсөнч тайвэрлэлтэнд гацаа үүсжээ. Энэхүү асуудлыг ойрын 1-2 хоногт шийдэх үүргийг өнөөдөр ерөнхий сайд холбогдох хүмүүст нөгсөн байна. Орос улбаны улс манад нийлүүлдэг шатхууны хэмжээг эрс бууруулсан нь өнөөдөр хомсдол үүсгэж нөлөөлжээ. За иймээс ерөнхий сайд өнөөдөр энэ асуудлаар импортлогчтой уулзаж гарт шийдэл ярилцсан байна. За ингээд гарсан шийдвэрийн талаар уулархай хүндэлдрийн сайд болон импортлогчдын төлөөлөл өнөөдөр мэдээлэл хийлээ. За хойд хөрш манай улсад сар бүр 28 мянган тонн шатхуу нийлүүлэх гэрээтэй. Гэтэл 9 сард 17 мянган тонныг нийлүүлэх боломжтой гэдгийг мэдгдэжээ. За ингээд яг нийлүүлэхтэй 17 мянган биш өнөөдрийн байдлаар 7 мянган тонн шатхан л өгсөн юм байна. За энэ нь хомсдол үүсэх гол шалтгаан болжээ. Нэгэнт хойд хөрш шатхуу нийлүүлэх боломжгүй гэсэн учраас засгийн газар болоод импортлогчид хятадын China Oil компантай гэрээ хэлэлцэр хийж 1000 вагон буюу 50 мянган тонн шатхан авахар тохирч төлбөрөө хүртэл төлсөн байна. За энэ нь манай улсын 1 сар гарангийн хэрэглээ юм. За хомсдол үүссэн учраас хязгаарлалт хийхээс өөр аргагүй болсон. Харин хамгийн багадаа 5-7 хоногийн дотор нийлүүлэлтийг хэвэн болгохоор засгийн газар болоод импортлогчид ажиллаж байна гээ. Аж ахуйн нэгжүүдээр импортлогч компаниуд руу тодорхой хэмжээний хариу хязгаарлалтыг хийж байгаа. Хязгаарлалтыг болохоор биднээс эхний вагон орж иртэл энийг бол биднээс нэг 5-7 хоног гэж харж байгаа. Энэ хугацаанд бол хязгаарлалт хийх юм бол энэ 4 хоногийн нөөцөл сунна гэсэн үг. 4 хоног бол эрдэн хэрэглээний 4 хоног шүү дээ. Эрдэн хэрэглээний 4 хоног гэсэн үг. Энэ бол одоо биднээс тогтмол ойролцоогоор Монгол улс бол нэг сард бол 1000 орчим тонныг эрдэн хэрэглээ хоногт хэрэглэдэг эрдэний хэрэглээ. Тэгэхээр бид бас хязгаарлалт хийгээд ингэснээр болохоор бол хүмүүс одоо яг арай олон хүнд хүртэх зэрэгээр ингэж хязгаарлалт хийснээр энэ хугацаа бол сунна гэсэн үг. А тэгээд биднээс өнөөдөр ясаа 5-7 хоног дотор энэ вагонуудыг оруулж ирье. За оруулж ирэх талаас хамгийн гол нь сэлгэн ашиг төв, за удаан бодох төмөр замын цистерн, за мөн одоо хятадын дээр боловсруулах үйлдвэртэй хийсэн гэрээний тал дээр бол биднээс зохицуулт хийгээд ажиллаж байгаа. Шатхууны хомсдол үүсэх болсон энэ асуудал нь уг нь аль 7-8 сард яригдчих байжээ. За гагцгүй импортлогчид өөрсдөө нөөцөө бүрдүүлж чадаагүй нь алдаа болсон. За гэхдээ үүнд ч бас тодорхой шалтгаанууд байсан гинэ. Энэ ч бас орсон компаниусын дотоод сонгуул боллоо. Дотоод сонгуул болсон тоолбол дотоод хомсдол үүсэж байна. Үнийн өсөлт явагдлаа. Үүндээ холбоотой баруун захын хязгаар орнууд болон орсон компаниусаа үндсэндээ Монгол улс орны 10 гаруй улс экспортын төлөвийн бүтээгдэхүүн гаргадаг. Энэ бүхэн дээр хинжээ тодорхой юм хязгаарт хийгдсэн байна. А бүгд байнг хатар дард улсын зүгээс үйлдвэрлэгчээс гэрээг өгөөд нийлүүлэлт өгөхөөр байгаа боловч дотоодын төмөр замын өсөлт явсан. Далайн тээвэр үн өссөн. За мөн бас бүгд байнг хатар дард улсаар дамжиж Европ руу гарч байгаа ачаа тээвэр нэмэгдсэнтэй холбоотойгоор төмөр замын ачаал хөрсгөө байгаа шалтгаан нь гол шалтгаан боллоо. Энэ хоёр зүйл маань тухайн цаг үед багц бол үүслээ. За үүнтэй холбоотой арга хэмжээг түрэн сайжруулах, авч хэрэгжүүлэх нь ажиллаж байна. За харин шатхуун импортлогчдын зүгээс өнөөдрийн хүртэл алдагдaltaй ажиллаж ирсэн нь нөөцөө бүрдүүлж чадахгүй хомсдол үүсэх бас нэг шалтгаан болжээ. Петрос Кабар өнөөдөр бас 92 бензиныг AE92 бензиныг 2050 төгрөгөөр борлуулж байгаа. За энэ нь бол одоо бидний яг өртгөөс 123 төгрөний алдагдaltaй явж байгаа. Өнөөдрийн хүртэл бол Петрос компани нийт бараг 28 тэрбум төгрөг 92 бензин дээр алдагдцсан явж байна. За тэгээд ер нь бол зах зээлийн хуулиараа явах юм бол 92 бензиний үнэ бол 2200 доллар очих хэвээр байгаа. Тийм байна. Тэгээд засгийн газрын зүгээс бол ковидын нөхцөл байдлаас болоод нийгмийн харилцаа хувьд бол та бүхэн үнэ одоо ийм төвшөнд байр гэж одоо бүгд байгаа. Тэгээд тийм учраас бид нар бол одоо бас яг тэр үүргийн дагуу л үнэ бариад явж байгаа. Хэрвээ одоо магадгүй бас энэ өнөөдрийн нөөцийн энэ байдал нөхцөл байдал бол бас энэ үн барьсантай холбоотой байгаа. Одоогийн зарж байгаа 2050 гэдэг AE92 бензиний үн бол бидний хувьд бол яг хуурлын цаг үе литр тутам дээр одоо нэг хасах 50 орчим төгрөгтэй явж байгаа. Өмнөх 1450 гэдэг үнээр 7 сарын 1-нд хүртэл энэ он явсан. Энэ хооронд бол нефт импортлогч компаниуд ер нь бүгдээрээ үйл ажиллагааны хувьд алдагдaltaй ажилласан байгаа. 92-д манай хол сард 92 дээр ойролцоогоор нэг 600-аас сая төгрөг бол алдчих явж ирсэн. За ямар ч байсан шатхууны нийлүүлэлтийг хэвэн болгохын тулд 5-7 хоногийн хугацаа хэрэгтэй юм байна. За цаашдаа шатхууныг зах зээлийн үнээр нь борлуулахгүй төр хүчээр барих нь өөрөө ийхүү хомсдол үүсэх шалтгаан болдог нь өнөөдрийн нөхцөл байдлаас тодорхой харагдаж байна.